Хүн бүрийн амьдралын шугам өөр өөр зурагддаг ч хүсэл мөрөөдлийнхөө төлөө сурч боловсрох чин хүсэлтэй залуу хүнд хүний гараар сүйтгэгдэн доройтож, өдрөөс өдөрт төрхөө алдах байгаль эхэд амьдралын төлөө зүтгэх эгэл жирийн эцэгт хэлж биш хийсч ирдэг аюулт өвчний өмнө хүчин мөхөсдөх хэн бүхэнд амьдралын шугамаа гартаа атган өөрөө өөртөө хүч нэмэн урагш тэмүүлэх итгэл найдварыг бэлэглэх Хаан банкны тогтвортой хөгжлийн бодлого, компанийн нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлэгч Хаан банк сан өнгөрсөн хугацаанд 450 гаруй төсөл хөтөлбөрийг 5 тэрбум төгрөгөөр санхүүжүүлэн нийгмийн сайн сайханд бодитой хувь нэмэр орууллаа. Нийгмийн хариуцлага тогтвортой хөгжлөөр түгжээлэгч Хаан банк.